Шударга хүний авах ерөөл. Мөнхийн эзнийг магтан дээдлье. Мөнхийн эзнээс эмээж явдаг, тушааж хэлсэн үгийг нь дуртаяа дагаж байдаг тийм хүн л ерөөлтэй. Тийм хүний үр саад нутаг орондоо хүчирхэг хүмүүс болно. Шулуун шударга хүний үр удам нь мөнхийн эзнээс ерөөл авна. Тийм хүний гэр орон баян чинээлэг байж, үнэн шударга явсных нь үр дүн тийнхүү үеийн үед үлдэж хоцордог. Шулуун шударга хүний хувьд гүн харанхуй дотор ч гэрэл гэгээ бий. Мөнхийн эзэн түүний хувьд өгөөмөр сайхан сэтгэлтэй, өршөөнгүй энэрлээрээ дүүрэн бөгөөд үнэн шударга болой. Өгөөмөр сэтгэлээр бусдад хандан зээл өгдөг, үйл хэрэгээ шударга ёсны дагуу гүйцэтгэдэг хүн л ерөөлтэй ажээ. Яагаад гэвэл үнэн шударга хүн үл хөдлөх бат суурьтай. Хүн төрөлхтөн тийм хүнийг үеийн үед санан дурсдаг. Тийм хүн ёрын муу мэдээ сонсовч айж сандрах хэрэггүй. Тийм хүн мөнхийн эзэнд найддаг учраас сэтгэл зүрх нь бат тогтвортой байдаг. Тийм хүний зүрх сэтгэл хөдлөшгүй тайван учраас хүссэн дайсныхаа унах өдрийг хүлээж судаг. Тийм хүн өгөөмөр ихээр өглөг тараан үгээгүй ядуус тусалж байдаг. Тийм хүний үнэн шударга амьдралынх нь үр дүн үеийн үед үлдэж хоцордог. Олон түмэн тийм хүний хүч чадлыг нь хүндэлж үздэг болой. Харин хорон муу хүн үүнийг үзээд хилэгнэн уурлаж шүдээ хайварсаар нас бардаг болой. Хорон муу хүний хүссэн бүхэн хоосон зүйл болон талаар өнгөрдөг болой. Энэрэнгүй нинжин сэтгэлтэй их эзнээ магтан дуулъя. Мөнхийн эзнийг магтацгаая. Мөнхийн эзний үнэнч зарц нар аа. Түүнийг та нар магтацгаая. Мөнхийн эзний нэрийг магтацгаая. Энэ үеэс эхлээд ирээдүйд, үүнээс хойш үеийн үед мөнхийн эзний нэрийг магтацгаая. Наран мандахаас наран шингэтэл мөнхийн эзний нэрийг магтаж байвал зохино. Мөнхийн эзэн үндэстэн бүхний дээд нь бөгөөд түүний яруу алдар тэнгэр огторгуйгаас ч өндөрт халж байдаг. Бүхнээс дээд суудалдаа залраад тэртээ дор буй тэнгэр дэлхийг ажиглан харах мөнхийн эзэн ертөнцийн эзэнтэй маань хэн энэ зэрэгцэх вэ? Мөнхийн эзэн үгээгүй ядуусыг хөсөр шорооноос босгоод үүдэн татан зовлонд унсан хүнийг үнс нурман дотроос гаргаж аван хаад ноёдтой хамт зэрэгцүүлэн суулгаад ард түмнийхээ удирдагч захирагч нартаа эн тэнцвүүлэн тавьдаг. Үр хүүхэдгүй эмэгтэйг тэр бал голомттой болгоод үнэр олон хүүхдийн аз жаргалтай эх болгодог. Мөнхийн эзнийг магтацгаая.